орж иж байна л да. Лүндэ дарга лүндэ гişүнэ ярьж хоо. За энэ ажлын хэсэг бас хариулт өгөөл ах шиг байна л да. Тэгээд нэг чихэн дээр хонх юу гэдэг лээ цэцэг ургуулаад тэгсэгээл аргалаад байгаа юм шиг харагдаад байна. Энэ үндэсний үйлдвэрлэгчийг дэмжин гэж сайн их олон хэллээ. Сайхан асуултаа сууж яана маш чухлаа гэдэг. Яг яаж дэмжих юм бэ гэдэг чинь саний энэ орж исэн энэ өөрчлөлт дотор ч алга байна шүү дээ. Эсвэл би олж харахгүй байна уу тэрийг нэг хэлж өгөөч. Хоёрдугаарт мэрэгжлийн баг шалгаруулнаа. Энэ бол маш чухлаа л гэж байна. Эрдэмтэн мэрэгдийг оруулнаа л гэж байна. Дахиад асуусан алтуудыг өөр хэлчих шиг болох юм. Яг энэ хуулийн дээр чинь заалтан дээр чинь яг ямар заалтаар орж иж байгаа. Ингэж мэрэгжлийн баг оруулж ингэж байна гэд хуулийн чинь өөрчлөлт байгаа юм уу? Ингэж л өөрчлөлт чинь орж ирэхгүй бол зүгээр бид нар асуулт хариулт болоод ингээд холигтаад өнгөрж шүү дээ. Хамгийн бага үнийг шалгаруулдаг энэ бол тендерс чанаргүй болох нэг үндэслэл болдог. Гүйцэтгэлд чанаргүй болох үндэслэл болдог. Энийг анхаарнаа л гэдэг юм. Яг энэ дотор чинь хамгийн бага үн гэж тэрийг тодорхойлно гэсэн тодорхойлт орж ирв. Яг одоо энээс доош одоо юу гэдэг юм тэр зураг төслийн үнийг хамгийн бага үнийг олгож тэдийг барьнаач гэдэг юм уу? Ийм шинжилгээ бид нар энэ хуулийн дотор хийхгүй зүгээр нэг хоорондоо ярих төдий ингээд асуудлаа шийдэж байгаа юм шиг нэг нь асууж нөгөөх нь хариулж байгаа байдлаар яваад бол наач бүтэхгүй ш. Энэ дууг өөрчлөлт биш. Энэ хуулийн дотор чинь тэдийн тэд дээр үнгээд надад нэг хэлээд өгөөч. Иршилжүүлдэг асуудлууд байна. За яаман дээр байж байгаа төрийн одоо энэ өмчийн бодлого зохицуулалтын газар дээр очиж байгаа. Яг өнөөдрийн байдлаар орон нутглуу хуваарлж байгаа. Энэ дээр яг ямар зарчим барьж байгаа вэ? За шинэ хуулиар бол агентлаг болох юм байна. За сая төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрынхан маань орон нутагт босоо тогтолцоогоор байна гэж дуурахчих шүү болох юм. Энэ хуулийн дээрс яг тийм заалт байгаа юу? Байхгүй бол дахиад хулигдчих ш. Дахиад худлаа ирж шүү. Энэ хуулийн дээр тийм заалт байхгүй бол худлаа. Зүгээр л асуулт хариултыг өнгөрөөж. Эсвэл тодорхой журам боловсруулна гэх юм уу? За гомдол гаргадаг компаниуд бий болцсон байна. Ерөөсө гомдол гаргаад тэгэл шантажлал шүүхтэл за тэгэл сүүлд нь нэг 5 төгрөг тэр компаниас авдаг ч юм уу ямар нэгэн байдлаар ингэ шийддэг болцсон. Яг энэ дээр тодорхой авсан арга хэмжээнүүд тийм заалтыг нэмж байгаа энэ заалтаар бол ингээд энэ бол байхгүй болно гэж. За тэр нэг 20 хүртэл сая төгрөгийн асуудал яригдж байгаа шиг бол энийг бол би багал гэж үзээд. 20 итгэл мөнгийг цааднаас хүмүүсээс нэгж байгаа шүү дээ. Тэдийг өгчгэлдээ тэгвэл би гомдлоо татлаа гэдэг. 20 итгэлийн үн нэгж байгаа шүү дээ. Гомдлоо бид нар татлаа гэдэг. Тэр 50 саятай холбоотой асуудал дээр 50 саяас доош бол шууд гэрээ байгуулад явцдаг байх хэвээр. Сая надад хариулахдаа бол энийг тендер болгоно гэх шиг болох юм. За би бол бүр энийг нэг 100 хавцаа болгоод ингээд төргөн шуурхаа явдаг л болох хэрэгтэй. Ер нь төрийн албан хаагчид болон энэ сонгон шалгуулалтын дээр хууль бус зүйл хийж байгаа бол тэр хүнийг няслаа тэр явдаг газар нь явуулдаг зарчмаар бид нар барихгүй бол зүгээр худлаа цаасаар ухамсартаа болгоно гэж хизээж байхгүй шүү дээ. Цаасаар ухамсартаа болдоггүй. Хуулийн өмнө зогсож иж ухамсартаа болдог. Хуулийн өмнө зогсож иж л буруу зүйл хийхэ болдог. За тэр мэржлийн баг гэдэг дээр бас ерөнхийд нь бол бас дахиад нэг сайн хэлж өгөөч. Энэ бол маш чухал шүү. Орон нутагт бид нар өгж явах эрхийг өгж явах хэрэгтэй. Орон нутагтаа бид нар нэг тийм баг саг юмнуудыг өгдөг, том тендерүүдийг энэ дээр төвдөө авч үлддэг. Энд чи ямар зарчим юм? Том унцтайг нь өөрсдөө авч үлдэн, баг унцтайг нь орон нутаг. За Батэрд нэг шүнд нэмэлт 1 минут. Том үнийн дүнтэй тендерээ өөрсдөө авч үлддэг, бага үнийн дүнтэй тендерээ орон нутагт өгдөг. Энд чинь цаагуур нь логик нь бол ингэж харагдаад байна шүү дээ. Бага унцтайг нь бол орон нутагт өгчээ, том унцтайг нь өөрсдөө авъя гэж. Гэхдээ энэ чинь ямар ч логик харагдахгүй шүү дээ. Эсвэл орон нутаг үнэхээр болсон хүчин дутагдaltaй гэж үзэж байгаа бол энэ бас нэг зарчим барих хэрэгтэй. Ариун ондоо зарчим барих хэрэгтэй. Тэнд чинь адилхан тангараг өрсөн төрийн албан хаагч ажиллаж байгаа шүү дээ. Адилхан. Тэнд байж байгаа төрийн албан хаагч одоо бага боловсролтой, энд байж байгаа төрийн албан хаагч том өндөр боловсролтой гэж бид нар ялгаж болохгүй. Нэг төвшний төрийн албан хаагчууд нэг төвшөнд л байх хэрэгтэй. Тэднэрт нэг төвшний шаардлага тавих хэрэгтэй. Тийм болохоор тендер дээр бол тэр хийж чадна гэж байгаа бол тэр хийж чаддгийн тийш нэг
Тодорхой хэмжээгээр энд шалгаруулалт нь ямар зарчим байх хэвээр тэрийг энд зарчмаа барьдаг байх хэвээр. Энэ дээр бас нэг хариулт өгөөч. Том жижигээр ялгаад байдгаа ямар За ажлын хэсэг оюун урлагч орлого. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За Батэрдэн гишүүнээ ер нь бол энэ хуулийг бас нэлээд гайгүй сайн уншвал өмнө нь үйлчилж байсан хууль нь ч бас ер нь гайгүй хууль байт юм байлаа. Яг судалж үзэхээр одоогийн нэмэлт өөрчлөлт оруулж байгаа зүйл заалтууд бол одоогийн байхгүй байгаа таны саяхан ярьдаг зохицуултуудыг оруулж ирсэн. Энд бол бид нар зүгээр одоо хуулийн тодорхой заалтуудыг танд сая хэлж өгөөгүй. Одоо санал хураалтан дээр орох гэж байгаа. Жишээлбэл дотоодын үйлдвэрлэлээс авах боломжтой бараг импортын бараанаас тусад нь багцлах гээд 4-8 дахь зүйлийн 8-7-гийн 5-ын заалтаар орцсон байгаа. Өөрөөр хэлбэл дотоодын үйлдвэрлэлүүдэд дэмжихийн тулд нэгдүгээр чанар стандартын шаардлага хангасан бараг дотоодод үйлдвэрлэх боломжтой нөхцөлд гадаадын этгээдийн тендерт оролцохыг хориглож байгаа. За мөн үйлдвэрлэл эрхэлсэн төрийн захиргааны байгууллага дотоодоос худалдан авах барааны жагсаалтыг гаргаж засгийн газар батлуулж ажиллах нь томоохон түлхэц болно гэж бид үзэж байгаа. Тийм учраас энэ хуулийг одоо 2019 оны 6 сарын 1-ээс эхэлж мөрдүүлэх энэ хүртэлх нэг одоо сар гарны хугацаанд сангийн яам энэ одоо бараа бүтээгдэхүүнийхээ жагсаалтыг гаргаж баталсан бэлэн болгосон байх ёстой гэж үзэж бид энэ хуулийг бас энэ одоо байдлаар авч үзэж байгаамаа. За дараа нь таны одоо хэлж байгаа тэр тендерийн сонгон шалгаруулахад оролцдог одоо мэрэгжлийн баг дээр ер нь энэ тендер компанид одоо тавих шаардлага нөгөө талаас тэр мэрэгжлийн холбоодыг оруулж сонгон шалгаруулалтан дээр оролцуулдаг байхыг бид нар энэ ажлын хэсэг бол ингэж нэмж оруулж байгаа. 50 хүртэлх хувь нь байх боломжтоймаа гэж. Тэгэхээр мэрэгжлийн холбоод мэрэгжлийн одоо эрдэмтэн судлаачдыг тендер сонгон шалгаруулалтын комиссд 50 хүртэлх хувиар оруулдаг байя гэж бид одоо санал гаргаад энэ асуудлыг оруулахаар энийг бол төрийн захиргааны төв байгууллага нь шийдвэрээ гаргана. За ийм байдлаар бол оруулж өгсөн. За төрийн албан хаагчдын хариуцлагын тухай асуудал бол зөрчлийн тухай хуулиар аваад хайцсан юм байна лээ. Ер нь бол манай их хурлч нь ингээд заримдаа хийж байгаа ажил маань бол үг үйлдэл хоёр нь дандаа зөрдөг. Асуудлын голыг бас агуулгаас нь ингээд авч хайдаг. Ийм одоо асуудал хуулиудыг бас баталдаг шүү дээ. Ийм цорхоотой. Яг энэ цорхоо нь бол жишээлбэл энэ одоо төрийн албан хаагчдын хариуцлагын тухай асуудлыг зөрчлийн тухай хуулиар аваад хайцсан юм байна л. Тийм учраас одоо энэ зүйл заалтыг бол нэмж оруулах шаардлагатай байна. Тэгэхээр бие даасан агентлаг байгуулагдаад энэ одоо хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой хуулинд өөрчлөлт орох шинжилсэн найруулгыг дахиж оруулж ирэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр бол бид нар засгийн газрын өргөн барьсан хуулийн хүрээнд асуудлуудаа яриад шийдвэрлээд явчаа. Ийм тохиолдолд жишээлбэл энэ дотоодын одоо аж ахуй нэгжүүдийг дэмжсэн энэ бодлого ч бас нэлээд явах. Одоо мөрдөгдөж байгаа хуулиар давуу эрх олгож олохгүй байсан ч болохоор хуульчилсан байгааг энэ хуулиар бод өөрчилж өгж байгаа юм байхгүй юу? Ер нь дотоодын аж ахуй нэгжүүдийг. За дотоодын үйлдвэрлэсэн барааг импортоор орж ирж байгааг бараатаа нийлүүлж багцлж ясныг салгаад тусад нь болгож өгч байгаагаар энэ бол дотоодын аж ахуй нэгжүүдийг дэмжсэн нэлээд том бодлого болж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд төрийн албан хаагчдаа тооцох хариуцлагыг бол одоогийн төрийн албаны тухай хуулиар хэрвээ зөрчил дутагдал гаргах юм бол 10 жил хүртэл хугацаагаар төрийн албанд эргэж ажиллахгүй байхаар хуульчлагдсан байгаа учраас ер нь бол нэлээд хатуу заалт болсон гэж ойлгож байгаа. Тэгвэл бид нар зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлтийг оруулад энэ асуудлыг бас ер нь нэмэлтээр оруулж ирэх нь зөв юм байна гэж ажлын хэсгээр бид нар бас ярилцсан. Ийм учиртай байна. Хөрлөбаатар сайд нэмжрүүлээ. За энэ тендерийн хуулийг бол Батэрдэн гишүүнийг зам тээврийн сайд байхад бол өргөн барьсан. Тэгээд тэр засгийн газар тэр хуулийг оруулж хэлцүүлэхдээ бол танаас бол санал авсан. Таны өгсөн саналууд бол энэ дээрээ суугаад орж ирсэн ийм хуулийн төсөл байгаа шүү гэдгийг би бас зүгээр хэлмээр байна. Тэгэхгүй бол гинт үдцсэн юм шиг яриад байна л да. Тэгж бас болохгүй шүү дээ. Бид нэр асуудлыг ярьж болно. Гэхдээ бас өөрөөсөө холбогдоод өөрөө байхдаа өргөцсөн асуудлуудыг тийг салгаж бас ярьж боломгүй байна. Бид нар бас зарчимтай байх хэрэгтэй шүү гэдгийг би хэлэх гэсэн. Өөр юм алгаа. За цогцлмах шүү.
За би санаж байна. Үнтэй холбоотой тэр тусмаа би нэг зүйлийг маш сайн санаж байна. Үнтэй холбоотой асуудал дээр би тантай санал тавьсан, та гүрийгээд өнгөрсөн. Гүрийгээд өнгөрсөн ш. Бага. Яг үнтэй холбоотой асуудал дээр би хэлж ирсэн. Үнийг тодорхой болгохгүй бол хамгийн бага үнээр бид нар сонгон шалгаруулна гэдэг юм байж болохгүй. Өнөөдөр дахиад үнээр сонгон шалгаруулах юм чинь буцаад орж ирж байна. Тэ. Хоёрдугаарт сая 50%-ийг тэр та юу оюун орол гишүүн бодож яана л гэдэг. Эндээ оруулаад ирэлдэ. Оруулаад ирэлдэ байхгүй шүү дээ. Харин тэгээд төрийн та сая хэлсэн төрийн захиргааны байгууллага шийднээгөө шийдэхгүй эд нар чинь. Хүн оруулахгүй. Ийм журам байхгүй. Тийм болохоор энэ саналууд дээр саяныхаа ярьсан саналыг оруулаад ирээ. Сая 4 хэд дээр гинүү тэр би бас олж харсангүй. За эхлээд сангийн сайд Хүрлбаатар. Дараа нь оюун орлогч юм. 1 минутанд. За хэлж ирж ирсэн протокол бүгд байгаа дөө. Өгсөн санал чинь ч байна. Энэ хамгийн бага үнийн санал гэдгийг бол бид нар нэлээд олон талаас нь бодож байгаад хийсэн. Уг нь энэ тендерийн хуулийн дээр ямар тендерийг шалгуулах ёстой вэ гэхээр ингээд техникийн шаардлага, стандартын шаардлага, заа нэг баахан захиалагчийн зүгээс бүх тавьсан шаардлагуудыг хангасан тендерүүд дотроос хамгийн бага үнэтэй үүний санал өгсөн компани шалгаруулах учиртай. Гэтэл яг хуучин хэрэгжижсэн хуулийн дээр ямар заалт байсан гэхээр энэ хоёр заалт нь тусдаа хуулийн заалт болоод орсон. Тэгэхээр шийдвэр гаргахдаа хамгийн бага үнийн санал гэдэг заалтыг нь заагаад энийг үндэслээд тэгээд хамгийн бага үнийн өгсөн компанийг шалгаруулад байсан байхгүй юу? Тэгэхээр бид нар энийг бол нэлээд олон талаас нь ярьж байгаад энэ хоёрыг заалтыг нийлүүлээд нэг заалт болгочих юм бол за тэр дутуу барьдаг, чанаргүй барьдаг. Оюун орлогч юм. За Батэрдэн гишүүнээ. За нэг асуултыг өгсөн юм хариулъя. Хамгийн бага үнийн санал болгосон тендерийг шалгаруулж чанаргүй ажил хийгдэж чанаргүй бараа авч байна. Энийгээ засч чадсан уу гэж асууж байна. За энэ бол хамгийн чухал санал байсан. Тэгэхээр одоогийн үйлчилж байгаа хуулийн 27 дээр хамгийн бага санал өгсөн тендерийг хамгийн сайн тендер гэж ер нь бол нэрлсэн байсан байхгүй юу? Тийм учраас ер нь хамгийн бага үнийн дүнтэй тендер бол ялдаг байсан юм байна лээ. Одоо энэ хуулийн өөрчлөлтөөр бид нар юу гэж 27-г өөрчилж агуулгын хувьд нь сайжруулж оруулж ирж байгаа гэхээр санхүүгийн шаардлага, техник тоног төхөөрөмж, ажлах хүч, туршлага болон техникийн тодорхойлт буюу ажлын даалгавар хангасан тендерүүдээс хамгийн хэмнэлттэй байх зарчмаар сонгох зохицуултыг хуулийн төсөлд тусгаж өгсөн. Одоогийн тусгаж өгч байгаа заалт нь. Тэгэхээр дэлхийн ер нь бол олон улсын байгууллагууд олон улс оронд бол ер нь бол тендер оролцоос хамгийн бага харьцуулах За хууль санаачлагч ажлын хэсэг элдв хүч хэрэгшүүн нэмэх гэж байна. За элдв хүч хэрэгшүүн нэмэх. За хуулийн төслийг засгийн газар мөн одоо 3 гишүүн санаачилж тусдаа өргөн барьсан байгаа. Тэгээ энэ гишүүдээ санаачилсан хуулийн төслийн гол санаа бол ерөөсөө үндэсний үйлдвэрлэгчтэй их оронч худалдан авалтаар төсвийн худалдан авалтаар дэмжих гол санаа нэгдүгээрт, хоёрдугаарт одоо сая яригдсан энэ бага үнээр шалгаруулдаг нь үндсэндээ чанаргүй бүтээгдэхүүнийг сонгон шалгаруулдаг энэ зарчмыг үгүй болгоё гэсэн ийм үндслээр оруулж ирсэн юм аа. За тэгээд засгийн газар гишүүдийн өргөн барьсан хуулийн төсөл дээр оюун хорлох гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг нэгтгэж ажлын хэсэг байгуулагдаж энэ асуудлуудыг нэлээд нухацтай ярьсан. Тийм болохоор сая оюун хорлох гишүүнээ хэлдгээр чанар стандартын шаардлага хангасан тендерт орж байгаа компаниудын бараа бүтээгдэхүүнийг сонгон шалгаруулахтан хямд үн гэдэг нь бол байхын зүйтэй юмаа гэдэг дээр хоёр ажлын хэсэг мөн хууль санаачлагч нэгдсэн. Хямд үн гэдэг асуудлыг бол юугаар хязгаарлаж байгаа
За цогцмоо гишүүн.